Сайн байцгаана уу? Өнөөдөр 1 сарын хэдэн юм бол оо? 13, 14. Өнөөдөр миний сургуулийн соёлын өдөр гэхгүй юу? Тэгээ одоо 8:50 болж байна. Би гэрээсээ гараа явж байна. Тэгээд өнөөдөр Lotte World орно. Lotte World-ын парк руу орох юм шиг байна лээ. Миний ойлгоцоор бол яг парк дээр тоглох гэж юм байсан. Өнөөдөр би таньд аймар юм байна. Солонгос автобус хайл зарлцсан тийм. Автобус явахгүй байгаа. Одоо ямар байгаа хаа. Одоо ингээд эндээс ингээд ер нь бол маш аймшигтай орж ирж байна. Ингээ багтахгүй. Сайн байцгаана уу? Сая тасалбар авчлаа. Тэгээ явж байна. За бид хэд ямар ч ийм газар орлоо. Одоо ингээд яг хайчгаа юу хийх мэдэхгүй байна л даа. Ямар ч тоглоно гэсэн. Тоглоомод очирлоо тоглоорой гэсэн. За би тэгээд энэ ингээд манай хуучин ангийнхан, нэгдүгээр level ангийнхан бид хамт явж байна. Одоо галзуу хулгана дээр очиж байна. За энийг харах хэрэгтэй юм шиг байна. За тэгээ энийг харах хэрэгтэй юм шиг байна. Оо ямар хөөрхөн. За энийг хар гэнэ. За галзуу хулгана гэж бодож суусан боловч галзуу хулгана байсангүй. Зүгээр юм үлгэрийн тийм юмн дотор нэг тийм train шиг юмар зөөлөн явдаг юм байна. Тэгээ нөгөө төлөө хүлээж байна. Энэ сууя. За оюун ихч байна. Их бол байна. Хоёр мишэл байна. Бишөө байна. Удал ихч байна. Бид энд суух гэж байна. Энийг хайж хайж ирлээ. Чамаа? Би сууж байна. Одоо бид нар энэ ийм юмн дотор ингэ явж байна гэсэн үг. Ийм юм дотор явж байна. Тэгээ ерөнхийдөө ингээд ийм харагдах юм байна. Вау. Энэ бол Lotte World-ын далайн дээр юм чинь байна. Галзуу хулганы очир бүр аймар байна. Бүр аймар. Угаасаа ер нь хаа газар юм байдаг байх аа. Далайн дээр юм чинь дээр суух гээд явж байна. Тийм нэг тийм гоё нэг тийм үлгэрийн оронд ирсэн юм шиг. Айгуу сонин. Далайн дээр очсоор байна. 문자 손에 알려주시기 바랍니다. 이사 없으면 안전대 시작하겠습니다. 안전대. За бид хэд ингэ явж байна. Аймшгийн байшин руу нь орж үзэх гэж байна. За энэ Dead Skip гэдэг энэ өрөө рүү орох гэж байна. Юу бодож байна? Гэрэл асаа. 와 매주 Ээж. 모든 뭐 나왔어요. За аймшгийн байшин руу ороо гараад ирлээ. Тэгээд хэлсэн чинь төшөө оронгуут ингээ юу яачин заяо. Бичлэг хийх хав харанхуй. Тэгээ ингээ бичлэг ингээ гэрлээ асаангуут ингээ бүх зам нь харагдчих болохоор аймар сонирхолтой. Нэг аймар аймшиг юм бол алга. Бид энэ сая ирцээ өгчлөө. Тэгээд одоо юу юм? Галзуу хулгана дээр одоо жинхнээсээ очих гэж байна, жинхнээсээ суух гэж байна. Тэгээд тэрнээс өмнө Мишель хоёр тэр уу юм авч уух гэж байна. Би л lemonade made авлаа. Тэр ийм авсан байна. Минийх бол зүгээр харцаа шиг амттай байна. Галзуу хулганы очир заяо. Одоо ингээд эндээс минь нэлээ хойшоо байгаа. Ингэж ингэж яваад тэгээ ингээд ингээд ингээ могойлоод ингээд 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 тэгээ бараг тийшээ орох юм байна шиг. Ерөнхийдөө бид нар ингээ оочирлоод маш аймшигтай ядарч байна. 어, 난 지금 миний яриа орцоо болоо. Араагүй. 네, 아무도 안 계신다면 모든 손님분들의 안전과 Би бичлэг хийж магадгүй, хийж чадахгүй ч байж магадгүй. Сэтгэгдэл ямар юм? Аймар юм байна. Би тэгэхээр суух. Гоё ш. Гэх юм байна. Сая Толгой өвдөж. Харин жоохон толгой эргэж нөгөө жоохон бичлэг хийж чадсангүй айгаад утсаа унагаачих гэж айгаад бичлэг хийж чадсангүй. Чи бичлэг хийсэн үү? Хийгээгүй айгаад хийе гэж бодож утастайгаа орсон юм болно. Амьд байна. Сэтгэл Нарийн дэлхийн нөө. Амьд амьд өстэй амьд. Сэтгэл ямар байна? Аймар гоё. Бүр аймар гоё. Аймар гоё. Йоо, тэр харанхуйд ураг бүр аймар юм байна ёо. Орон зай харанхуйд ингээд доошоо уруудаад. Бид одоо нэг тийм тавдын нэг тийм юмд очирч байна. Лалын World-ын доторх зарцуулган жоохон яа юм байна. Гаднах нь аймар гэсэн. Тэгээ доторх нь нэг аймар аймар биш. Аймар юм нь болохоор юм хав харанхуйд явуулчихсан шууд доошоо орж жоохон аймар байлаа. Би Монголын галзуурхан дээр 3 удаа сууж ирсэн. Тэгээ ер нь галзуурханаас айдаг. Гэхдээ нэг энд ирсэн юм чинь ингээд бүтэн дээр нь ингээд тэгээ энд сууж үзсэн чинь жоохон яа юм байна. Яа, үүд нь очиж байгаа ингээд дотор ороод ирсэн аягүй их очрол юм байна. Эхлээд арна штэ. За. Эхлээд ингэж штэ. Бид нар ингээд аймар 자리에 들고 필요하지 않다면 왼쪽에 있는 노란 наашаа хараарай ирэхгүй бол доо. 벨트 풀어주시기 바라며 벨트가 Ингэж хэлэхгүй бол уурлаад байх юм уу? 오른쪽에서 왼쪽. Вау. Ээжээ. Би баруун гар байна. Бид одоо юм идэх гэж байна. Юм идэхэд доошоо бууж байна. Би толгойр байгаа юм. Да манайхаа бид сүүлийн тэр нэг тавдын юман дээр ингээд суугангуудаа тэгэл хотоос гарцсан заяо. Тэгээ манай ангийнхан манай найзууд энд мөн орж Монгол хоол идсэн бид нар бөөнөрөө. Тэгээд энэ лотегийн Чи хацаад үг. Лотте ямар вэ? Эжгүй. Галзуу болгоно яа юм бэлээ. Галзуу болгоно яа. Тэгээд ямар ч тэмдгийн хямаат настай. Тэгээд ингээд явж байна. Жоохон аймар байна. Би нэг тийм аймар awkward байна. За, хоёулаа хаашаа ч явж байгаа яг үнэндээ.